Өнгөрсөн жил газар тариалангийн салбарт хүндхэн жил болсон, тодорхойлбол ган ачигтай төмөр ихтэй жил байлаа. Харин энэ жилийн тухайд хөрсөндөх чийг харьцангуй сайн хур бороо ихтэй жил болж байгаамаа. 5-р сарын 10-наас эхэлсэн тариалалтын явц хэвийн хэмжээнд үргэлжилж байгааг салбарын яамнаас мэдээлж байна. Улаанбаатар бол 310 мянган га тариалнаа гэсэн ойчгүй ажхан байгууллагууд эргэн ажхан нэгжүүдтэйгээ имэдээ авсан байсан гэсэн хэдий гэсэн одоо манай тариал эргэлж байгаа эргэн ажхан нэгжүүд өнгөрсөн жилийн өндөрлөлтөй байсан ч гэсэн энэ жил бас тариал эргэлт хэмжээнтэй хамтарч 340 мянган гаад хүнсний улаан бодаа тариалад байна. За ингээд ургац сайн байна. За дээрэс нь бид нар импортын үрийн санчны үрийн улаан бодаагаар үрийн шинжил хийсэн учраас бол гайгаас авах хэмжээ бол нэмэгдэнэ гэж тооцож байгаа. 400 орчим мянган дор хаяхад бол 400 мянган тонн хүнсний улаан бодаа одоо хурааж амнаа гэсэн юм тооцоо гарна. Энэ нь бол дотоод хэрэгцээг бүрэн хангаад цаана бас тодорхой хэмжээгээр илүүдэлтэй байж болно гэсэн ийм л тооцоо гарч ажиллаж байна. Энэ жил өнгөрсөн жилийг бодвол дотоодын нөөцөө өөрөөсөө хангах боломжтой болсон. Тиймээс тариаланчдад шаардлагатай байгаа шатхуун, үрийн будаа, ургамал хамгаалалтын бодис болон бордоо зэрэг бүтээгдэхүүнийг 25 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар шидэж өгчээ. Түүнээс гадна За энэ жилийн тохиолдолд мөнгө санхүүгийн хөвдөл нэлен хүндхэн байгаа нь бол үнэн. Засгийн газар улсын хурлаас шийдвэр гаргаад одоо хөгжлийн банкар дамжуулаад 100 тэр бүртэлтэйгөө төргөний зээлийг бол олгшилсан. За ингээд одоо ямар ч эхний ээлжинд бол 20 гаруй аж ахуй нэгж 5 тэрбум төгрөгийн зээлийг төрийн банкнаас олгоод байна. За үндсэндээ 80 орчим иргэд дээр одоо хөгжлийн банкн дээр 1 тэрбум төгрөгийн судлагтад шийдвэр нь гарцсан. Ингээд санхүүжилт өөлөгдөд байж гин энэ одоо 6 сарда одоо мөнгөний одоо санхүүжилт ороод ирвэл энийг санхүүжүүлнэ гэдэг асуудлыг манай хөгжлийн банкнаас бол мэдээлэлд байна. Тариаллалтын давуулан байгаа таатай мэдээлэл байгаа ч тариаланчдад үзүүлэх зээлийг шуурхай шийдэх шаардлага үүссэн. Түүнчлэн хөдөө аж ахуй яамнаас тариалан эрхлэгчдэд шатхууны хөнгөлөлт үзүүлж байгаа. Өөрөөр хэлбэл литр тутмыг нь 9 талж авах.